За хүүхэд байхасаа аавыгаа дагаж бүх үзэж эхэлсэн Бадмаа үндэсний бүхэд хайртай нэгэн болж төлөвшсөн. Ааваасаа үлсэн энэ уламжлалаа хүүхдүүдэд үлдээхийг тэрээр хүсдэг. За хүүхдүүдийн хувьд бүхий өргөнд бүх үзэх нь зурагтаар үзэхээс илүү тухтай, бахархал, омогших мэдрэмж төрдөг гэдгээ илэрхийлж байлаа. Бадмаагийн гэр бүл бүхий барилдааны гэр бүлэрээ гэртээ боломж гарвал бүхий өргөнд үзэхийг хичээдэг байна. Тэдний охидын хувьд Монгол Улсын арслан орхон байрыг дэмждэг бол хүү манлагийн хувьд Монгол Улсын авраг хангааг дэмждэг. Хүүхдүүд бүх үзэж эхэлснээр хүчээр ус арга мэхэр өрсөлдөгчөө ялж болтгийг ойлгожээ. Одоо бидний бахархах, омогших олон үндэсний зүйлсийн нэг бол үндэсний бүх маань. Тийм учраас үндэсний бүхөө үзэж энэ өв соёлоо тээх, танилцах, дэлгэрүүлэх энэ их сайхан байдаг. Өв соёл бол бидний эрхмэлж явах зүйлүүдийн нэг. Үзэх ямар санагдав? Гой санагдчихжээ. Тэр нь ингээ ирээд бүхчүүдээ ингээ хажуунаас нь үзэхэд ямар байд юм бэ? Гой харагддаг. Би орхон баярыг гэсэн шүү дээ. Ингээд орхон баяр айгу сайн юу байдаг. Бэлэлддэг. Зурагтаар үзэхээр ингээд ер нь юмд нь харагдтал. Гэхдээ яг энэ харах юм бол бүх юм ингээд яг тооцохгүй ингээд тодорхой автаа үзэхээр ингээд гоё тайлбарлуулад явж байна. Би бол хангааг дэмждэг ер нь. Ингээ Монгол бүхэн ингээд Монголын өв соёлыг ингээд дагуулж явдаг болохоор хизээж ингээд дуусахгүй бас ингээд өөр хожтой үлдээгээд яваасаа гэж бас бодож байна. Тэгээ ингээд Монгол хувцас өмсөөд ингээд бүхөө үзээд айгуу гоё бахархаж байна. Бадмаагийн хувьд хүүхдүүдээ соёлын дархлаатай байлгахыг зорддог. Иймээс ч хүүхдүүддээ уламжлалаа нэг нэгээр нь таниулан мэдүүлж явна. Тэрээр Монгол наадам өв соёл бит болон бит бус өвөө өөр хойчтой дамжуулан соёлын тээгч болохыг ярмэлцдэг байна.